Төр болвол ийм данхайхаар те, төр ингээд бүх эрх мэдлийг өөртөө төвлөрүүлэхээр, бүх мөнгийг өөртөө төвлөрүүлэхээр юу болдог вэ гэдэг бодит жишээг харж байна. Гэхдээ энэ хийрхэл, энэ галзуурал бол тун удахгүй. Яагаад гэх юм бол одоо бид нар энэ бэлэн мөнгө тарааж байгаа, энэ бүхнийг худалдаж авч байгаа. Энэ бүх мөнгө бол юу вэ гэвэл татвар төлөгчдийн мөнгө байдаг. Та бүхний ажил хийгээд олсон орлогоос төлж 46% татвар чинь энэ зүйл хийдэг. Одоо өдрөөс өдөрт юмны үнэ нэмэгдсээр байх болно. Өдрөөс өдөрт бид нар инфляцид дарлагцаар байх болно. Тэгээ бодит байдал дээр юу болох вэ гэвэл хүмүүсийн худалдан авах чадвар маш их доройтно. Хүмүүс одоо хямдыг илүү сонгох болно, чанаргүйг илүү сонгох болно. Хангалттай одоо байгаа амьдралын чанаргүй байдал маань бүр дордох болно. Тэгэхээр одоо энэ данхар төр, энэ их төсөвтэй энэ өөрсдөндөө төвлөрүүлсэн энэ эрх мэдлийг иргэд өөрсдөө сөрж зогсохгүйгээр задлах боломжгүй. Тэгэхээр залуучууд маань ялангуяа энэ ажил хөдөлмөр эрхэлдэг үр хүүхэд нь энэ улсад одоо сурч хөдөлмөрлөдөг те, ирээдүйд энэ улс маань сайхан болно өчүүхэн чадвар ийм итгэлтэй байгаа иргэд маань эвлэлдэн нэгдэх хэрэгтэй. Тэгээ өөрсдөө үзэл бодлоо ийм зоригтойгоор илэрхийлэх хэрэгтэй. Тийм. Та бидний одоо эвлэлдэн нэгдэх энэ эр зоригийг бол хэн ч мохоож чадахгүй. Тэгээ бүгдээрээ одоо ингээд өдрөөс өдөрт ийм доройтож байгаа энэ амьдралдаа хүлцэн тэвчиж одоо хэзээ үхэхээ хүлээж суухынхаа оронд сөрөх хэрэгтэй. Тэгээ өөрсдийнхөө одоо энэ сонгосон улсын их хурлын гишүүддээ хариуцлага тооцож чаддаггүй, тэр улсын их хурлын засгийн газартаа хариуцлага тооцож чаддаггүй. Энэ үйл явдал бол ерөөсөө дарангуйллаа. Энэ хаана болдог вэ гэвэл энэ Оросын нөлөөний улсуудад болдог. Тийм. Одоо бүгдээрээ энэ ярихаас эмээдэг тий, ярихаас одоо ингээ ярьж болох юм болов уу, үгүй юм болов, үнэн юм болов, худал бол юм болов хэмээн эргэлздэг бүх эргэлзээг тайлах хэрэгтэй. Хамгийн гутамшигтай зүйл өнөөдөр манай Монгол улсад болж байна тий. Бид нар энэ сайхан одоо өвөг дээдсийн олж ирсэн эрх чөлөөг ерөөсөө ингэ өдрөөс өдөрт алдаж байна тий. Тэгээ бид нар хэнд алдаж байна гэвэл хамгийн мэдлэггүй, хамгийн чадваргүй, хамгийн ийм одоо балмад бохир ийм тоглолттой оюун эрдэнэ болон оюун эрдэнийн хамжлагат одоо оюун эрдэнийн энэ засгаас шавхруу гордож долоож иддэг энэ хүмүүст алдаж байгаа. Тэгээ ийм гутамшигтай зүйлийг ингээ хүлээн зөвшөөрөө байж гин гэдэг бол үнэхээр харамсалтай залуучуудаа тий. Бид нар ингээд ээж аав маань бид нарт ийм сайхан эх орныг, энэ эрүүл биеийг тий, энэ эрүүл саруул ухааныг ингээ өгсөн байхад одоо оюун эрдэнэ шиг хүнээр ингэж удирдуулж ингээд ингээд тэрэндээ удирдаж байгаа байх тий. Арай ч бас ийм зүйл болохгүй байлгүй дээ хэмээн ийм найдаж өдөр хоногийг өнгөрөөнө гэдэг бол туйлын харамсалтай тий. Одоо гараал энэ амьсгалж байгаа агаар, энэ сууж явж байгаа машиныхаа энэ түгжрэл, за тэгээд энэ хүүхдүүдийн маань энэ боловсрол эрүүл мэндийн асуудал эмнэлэг дээр очиод хэдэн хэдэн өдөр хэдэн цагаар оочирлож байна тий. Энэ бүхэндээ дүгнэлт хийх болсон. Одоо энэнээс дорд ийм муухай ийм амьдралыг үзэх гэж тий оролдох хэрэггүй. Энийг бүгдээрээ залруулах хэрэгтэй. Яа гэвэл хүний энэ цаг нар энэ хугацааг хүний энэ залуу нас эрч хүч гэдэг чинь бас хугацаатай. Тэгэхээр манай Монгол улсыг тийм хагас ийм залуучууд бүгд ийм эрүүл саруул ухаантай. Эцэг эх чинь та нарыг бүгднийг боловсролтой болгоод өгсөн. Тэгээ энэ сайхан мэдлэг чадвараа одоо бүгдээр ашиглаж энэ данхар төрийн эсрэг өөрсдөө тийм энийг задлахад ингэж оролцохгүй аваас бидний энэ эрх чөлөө өдрөөс өдөр томигдох юм байна тийм. Залуучуудыг өдрөөс өдөрт айлгах юм байна. Өдрөөс өдөрт бидний хийж буй бизнесийг булааж авах юм байна. Татварыг өдрөөс өдөрт нэмэх юм байна тийм. Бид нар энэ сая батлагдсан энэ том төсвийг одоо гүйцэх хэмнэлт 20 25 26 онд бол одоо чадлынхаа хэрээр махина, гэхдээ амьдрал бол дээшлэхгүй гэдэг нь бол тов тодорхой. Тэгэхээр ийм нөгөө өнгөрсөн 8 жилийн хугацаа тий байсаар нь байтал өнөөдрийн ийм тартагтан тулгацаад дахиад энэ хүмүүсийг одоо ажил хийгээд өгөх болов арай өөрчлөгдчих болов арай ч бас ийм зүйл байхгүй байх даа энэ гэсэн гэнэн итгэл ийм мөрөөдөл тавихад бидний нас дэндүү богинохон. Тэгээ ингээд одоо байгаадаа бодитоор дүгнэлт тавина гэдэг чинь эрүүл саруул ухаантай шинж. Харин оюун эрдэнэ шиг хүмүүст одоо ингээд удирдагдаж байна гэж итгэнэ гэдэг бол тэнэг байгааг илэрлээ. Тэгэхээр бид нар одоо эвлэлдэн нэгдэх хэрэгтэй, зоригтой байх хэрэгтэй, үгээ хэлэх хэрэгтэй. Бид нар юу ч буруу хийгээгүй тий. Одоо ер нь энэ үгээ хэлсэн, үзэл бодлоо илэрхийлсэн залуучуудыг хэрхэн нухчин дардаг вэ гэдгийг энэ сүүлийн 8 жилийн хугацаанд бид нар харлаа тий. Одоо энэ сүүлийн нэг сарын хугацаанд бол маш тод томруулнаар харлаа. Яагаад энэ талбай дээр залуучууд үзэл бодлоо илэрхийлэх гэж ирэхгүй байгаа? Бүх хэвлэл мэдээллийн хэрэгсэл чинь засгийн газрын ордонд ажилладаг юм байна. Тий. Мэдээллийг тэнцвэртэйгээр хүргэдэггүй юм байна. Ерөөсөө энэ хүмүүсийг энэ одоо боол мэт сэтгэхүйтэй байлгахын тулд энэ засгийн газар чинь бүх мөнгөө тийш нь одоо цуцгадаг юм байна. А энэ төрд бол ямар ч мөнгө гэж юм байхгүй. Төрд бол юу байгаа вэ гэхэд зөвхөн татвараар хуримтлагдсан мөнгө байгаа тий. Тэгэхээр энэ иргэд нь ажил хийгээл идэх, хийгээл идэх, татвараа төлөөл идэх, төлөөл идэх, тэгэл бидний байгаа байдал юм. Энэ төр бол одоо юу хийж ийн гэвэл төр гээд байгаа засгийн газарт байгаа. За мөн бид нарыг 7 сарын өмнө те та бүхнийг бид нар төлөөлөд чаднаа хэмээн сонгогдсон 126 болчоод энэ хүмүүс юунд одоо энэ эрх мэдэл энэ төсвийн мөнгийг зарцуулаад байна гэвэл иргэдээ хагалган бутрахад, иргэдээ мэдээлэлгүй байхад зарцуулдаг юм байна. Энийг бол маш тод томруунаа харлаа. Энэ бол шившиг шүү, тэ. Иргэдээ төлөөлнө гэж сонгогдсон тэр 126 гишүүнтэй хариуцлага тооцох хэрэгтэй. Та нарын одоогоороо нэгнээс нь ч тэ засгийн газрыг огцруулах санал гаргаагүй гэж. Ийм муу засгийн газрыг хүлцэн тэвчээд байж гин гэдэг бол тэрнийхээ нэг хэсэг болцсны тод томрон илэрлээ. Тий, та бүхний над булхай л уйвар чинь нэг л өдөр одоо ил болно. Энэндээ чинь ингээд хариуцлага тооцох цаг ирнэ. Тэгээ энэ бохир үйл ажиллагаандаа татварын мөнгөөр цалинждаг цагдаа прокурорын байгууллагыг татаж оролцуулдаг юм байна. Одоо ингээ энэ зогсож байгаа бүх залуучууд дээр тагнуулын ерөнхий газар, прокурор, цагдаагаас нэг нэг хэрэг үүсгэсэн. А тэгээ энд байж байгаа хүмүүс дээр болохоор хэрэг үүсгээд идэг. Энэ хүмүүс үзэл бодлоо илэрхийлсний төлөө дайрч давшиж байгаа хүмүүс нь ингээд зөрчлийн шийтгэлчгүй ингээ явж байгаа байхгүй. Тэгээ ямар хүн улсыг удирдана, улс нь ер нь тийм соёлтой болдог гэдгийг бид нар энэ сүүлийн хэдэн өдрийн балмад үйл ажиллагаанаас харж байна. Тэгээ одоо Оюун-Эрдэнэт бол ямар ч ухрах зам байхгүй, мань хүнд бол одоо мэдлэг байхгүй, боловсрол байхгүй. Тэгээ Оюун-Эрдэнэ бол одоо энэ Монгол улсыг ямархуу байдалтай удирдаж байгааг өөрснийхөө юм амьдралаар тий дүгнэлт хийгээд энэ хүнд хариуцлага тооцох хэрэгтэй. Ийм одоо муу удирдагчаар ингэж одоо удирдуулж идэг ийм боловсролтой залуучууд юм гэдэг бол маш харамсалтай тий.